Bueno. Ocho hoyos, ¿sá? ¿Sá, Bailda? Entonces, ahora me... Hordar... Шатар сайтын мэдээллийг сонслоо. Ер нь бол улсын онцгой комисс засгийн газар бол бас шуурхай арга хэмжээ авч байгаа. Энэ халдварын тархалтын хүрээг одоо хомсон хяналтанд авсан гэж зарим мэдээллүүд тийм мэдээлэл өгч байгаа. Сая эрүүл мэндийн сайтын өгч байгаа мэдээлэл бол бас арай өөр юм шиг байна. Тэгэхээр зэрэг өгч байгаа мэдээлэл нэг ойлгомжтой байвал их зөв байх гээд байна гэж. За төрүн одоо асуусан гишүүдийн асуултаа санал нэг байгаа. Хөдөө орон нутгийн энэ Улаанбаатар хотод гаццсан, Улаанбаатар хотоос хөдөө орон нутгад гаццсан иргэд. За тэгээ оюутан сурагчтай холбоотой энэ бол одоо нийтлэгээрээ байгаа учраас энийг давхардуулахгүй асууя. Ер нь одоо энэ хурал цуглааныг бол маш хурхаа ийм онцгой нөхцөлд бол цаг наранда хурлаа эхлээд шуурхай ажил асуудлаа шийдээд ингээд тардаг. Өнөөдөр одоо энэ улсын онцгой комиссийн энэ одоо онцгой нөхцөл байдалд ажиллаж байгаа олон хүмүүс энэ хорд одоо ингээд өдөрчөн сууж байгаа харагдах юм. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсүүдийн шуурхай одоо ажил төрөлд нь оруулж явах ардалтай зохион байгуулалтаа хийсгэе байгаа үстэй. Ер нь бол энэ онцгой нөхцөл байдал удирдлагын зохион байгуулалтын хувьд бол нэгдвэл их ойлгомжтой байх асуудал бол их чухал байна шүү. Ийм зүйлүүдийг хэлий. Манай төр хорооны хурал бол одоо 11 сарын 3-нд энэ халдвар одоо дотооддоо алдаагүй байх үед хорл одоо зарлаад нэг цагаар авцурч хэлсэн шүү. Өнөөдөр одоо шилжих юм бол ийм онцгой дотооддоо халдвард алдсан байгаа нөхцөл төр хорооны хурал одоо 20 минут одоо хоцорч хэлж ийм шүү. Ийм хариуцлагагүй байж болохгүй. Нөгөө талынхаа нэг хэлэх юм бол энэ улсын хурлын танхим энэ хуралдаанууд дээр оролцож байгаа бүх хүмүүс энэ халдвар хамгаалалтын дэглэмийг одоо сахих хэрэгтэй. Маска зүү, гэрээсээ гарсан бол маска зүү, зай бай. Гараагүй гэдэг одоо маш ойлгомжтой дэглэмэл одоо дэлхийн нийтээр мөрдөж байгаа шүү. Тэгэхээр энийг бол би одоо за санал хэллээ. Батэрд нь эсвэл баярлалаа санал хэллээ. За дараа